Төрсний дараа эмэгтэй хүнд яг ээж хэрэгтэй юм бэл. Одоо ээж шиг зөвлөөд өгөх хүн. Ингээд гаднаас нь хараад зүгээр миний хөөрхөн минь байна гээд нэг ийм юм биш. Яг үнэнийг нь хэлээд өгөх хүн. Муухай аашлаад байгаа бол муухай аашлаад байна. Нөхөртэйгөө ингэж харьцаж болохгүй бол болохгүй. Ингээд байвал болдгүй юм болдгүй гээд ингээд яг нэг юм ухаан алддаг. Тэгээ өөрийгөө алддаг үе байхгүй. Маш том цохилт орж ирдэг. Тэр үед ингээд чиний л зөв гээд байх найз тийм хэрэгтэй биш. Тэ? Эсвэл зүгээрээ чи аймар тарган ч гэсэн аймар гоё харагдаж байна гээд ингээд ийм хүн хэрэгтэй биш те. Тэгэнгүүт энэ чухал нарийн нандин тэр эмэгтэй хүн өөрийгөө буцааж back up хийж байгаа тэр нөхцөл байдал дээр нөхөр яг яах ёстой юм бэ? <laughs> Тийм биз дээ. Тэгвэл шууд уурлана штэ. Миний хань жоохон ингээд байна, спиннингд яв гэвэл тэг будаа. Насан туршийн гомдол тийм үү? Аа, гэртээ бай гэвэл гомдно, гараад ажиллаа хийчих гэвэл гомдно. Ер нь ингээд нөхрийн хэлсэн яг мотивацийн юун дээр ч гомдчих гээд байгаа байхгүй. Тэгэнгүүт тэнд ингээд хамгийн их ганцаардал байж байгаа тий. Тэр үед нэг юм үнэнийг хэлээд туулдаг юм аа. Тийм. Хэцүү байх нь байна. Гэхдээ энэ үед ингэж л болдгоо юм шүү. Энийг л хийж болдгоо юм шүү. Ингэж л хийж болдгоо юм шүү. Ингээ зайл майл гээд болдгоо шүү. Ингээ л үл хүндлээд ээж болдгоо шүү. Ингээ хашгичаад хэрэлдээд ээж болдгоо шүү. Миний охин гэдгийг хэлээд өгөх юм бол тэгээ ямар бурхны аврал вэ? Seoul Lab-ийн ерөнхий ивент тэтгэгч дэлхийн хамгийн нимгэн живх Baby Lab.